Болдох Монгол Ардын намын бүлэг хуралдаж дөрвөн асуудлыг хилэлцсэн байна. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн төсөл 2020 оны улсын төсвийн тодтгол, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгыг тус тус хилэлцээд 3 ажлын хэсгийг байгуулжээ. За дээрх ажлын эсвэл хуулийн төслүүдэд тогтож ажиллах чиглэлийг бүлгээс нөгсөн байна. Үүнээс гадна сөрөг хүчний зүгээс шүүмжлэл дагуулад байгаа. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгыг өнгөрөх 4-р сард улсын хурлын гишүүн тогтсон нарын 9 гишүүн санаачлан боловсруулсан. Тус хуулийн төслийн ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Сүхбаатар ажиллаж байгаа. За энэ хуулийн төслийг ээлжид бус чуулганаар хэлсэн батлан гэдэг дээр Монгол Ардын намын бүлэг тогтсон байна. Энэ бол орон нутгийн хувьд бол орон нутгийн гол барих одоо баг үндсэн хууль гэж хэлж болно. Баг үндсэн хууль. Тэгэхээр энэ хуулийн төслийн одоо олон зүйлүүд нэлээд одоо анхаарал татсан асуудлууд байгаа. Тэрэн дотроос ялангуяа улс төрийн одоо томоохон шийдлийг хүлээсэн зүйлийг манай бүлэг бас шийдвэрлсэн. Нэлээд одоо 7 асуудлууд бий. Тэгээд энэ дотроос зөвхөн онцлж хэлэх юм нь бол улсуудын одоо ярьж байгаа асуудал бий л дээ. Энэ одоо орон нутгийн сонгууль одоо эхлээ явж байна. Сонгуулийн ажиллагаа эхэлсэн шүү дээ. Явж байна. Тэгээд энэ хууль гарахаар чинь зэрэг одоо хуулийн заалт нь хэзээ хэрэгжих вэ гэдэг асуудал байж байна. Ер нь бол хуулийн төсөл санаачлагчдад 22 оноос энэ хуулийг багж мөрдөхөр заасан. За мөн нэг заалтын нь бол 24 он гэдэг ингээд заасан байсан. Гэхдээ сая бүлэг энэ одоо хуулийн төслийг ээлж тус чуулгандаа багтаан шийдвэрлэе гэдэг нэг юм том зарчмын шийдэл гаргасан. Бид нэр 4 сар нутаг дэвсгэр нэгж хуулийг өргөн барьсан. Одоо хоцсогны хуулийг нь бид нэр өргөн барихад бэлтчихэд байж байгаа юм. Энэ засаг захиргааны хууль нь явчвал хоцсогны хуулийг оруулах гэж байгаа юм. Тэгээ нэг үндсэн хуулиар чинь бол бидэнд өгсөн юм бол энэ одоо энэ орон нутгийн сонгууль 10 сард болно. Уул нь энэ сонгуулийн өмнө хоцсогны хууль нь батлагддаг болвол энэ хоёр хууль шинээр хэрэгжээд явах юм бол нөгөө үндсэн хууль заасан хоцсогны асуудал амжилт явах юм аа. Тэр агуулгаар нь бид нэр энэ улсын төсвийн нэгжийн хуулийг харж байгаа юм. За хоёр дахь нь бол энэ нутгийн төсвийн нэгжийн хуулинд бол энэ орон нутгийн эрх мэдлийг арилгахаар бид нэмэгдүүлэхийг хичээсэн байгаа. Чиг үүргийн хувьд нэмэгдүүлж өгсөн байгаа. Төсөв санхүүгийн хувьд нэмэгдүүлж өгсөн байгаа. Болсон хүчний эрх мэдлийн хувьд нэмэгдүүлж өгсөн байгаа. Газар байгаль орчны эрх хэмжээг нэмэгдүүлж өгсөн байгаа. Тэгээ энэ нь уул нь шин бүрэн эрхээс хэглээд эхлээд явбол ашигтай юм а гэдэг утгаар нь ээлжид бус чуулганаар хилцүүлэе гэдэг ийм л хоёр үндэсэл байгаа. Түүнчлэн Монгол Ардын намын бүлэг шин дэд даргатай болсон байна. Өмнө бүлгийн дэд дарга байсан улсын хурлын гишүүн Жахлан төсвийн байнгын орог тэргүүлэх болсон учраас түүнийг бүлгийн дэд даргаас чөлөөж оронд нь улсын хурлын гишүүн Амар Сайхныг дэд даргаар сонгосон байна. Үндэсний статистикийн хороноос 7-р сарын 1 эдийн засгийн үзүүлэлт